За. За. Тэгсэн мөртлөө нэг дордог гэнэ. Би нанаа да. Аймар бэлээд байгаа. Чамаг. Үгүй чи яаж чадсан бэ? Буцаад харилцаа. Салангийн онгол гэ. За. Би царай нарыг харуулсан. Зээ. Манай бид хоёр хэсэг хийж байгаа. Угаасаа мэдчихэж байгаа шүү дээ хүмүүс чинь. Нөө нөө нөө. Вау, энэ гартай. Өсөө. Тэрийг гартай. Асуудгийн юу чи? Ээж чи хувцас гэнэ. Ээж. Ээжийн хувцас гэнэ. Ноо нөө. Би аав болох юм байна. Чи ээж болох юм байна. Болох уу сэлтгээ? Усны юу хаана нэ? Нэр энэ. Джейсон мүд өмслөө. Ийм хувцас өмслөө. Аавын хувцас гэдэг. Би тэр онгойлгоод харчихсан юм аа. Тэгээд энэ сул дорой нэг юм, тэгээ нэг юм, тэгээ нэг түгшүүртэй. Ээж өөртөө угаасаа бор байдаг үстэй дээ. Энэс Бор штэ. Тэгээд би энийг сая ингээд гурван жимс байх гэсэн чинь ингээд жинхэнэ жимс билээ, ингээд идэж болно. Тэгээд харж гинөө. За нэг болчихоо. Энэ аймар харагдаад идэм. Ийшээ болохоор зүгээр юм сандал мандалтай энэ миний ачаа байна. За тэгээд ийшээ ингээд нэг том Үгүй нуур гэсэн дээ гоё будаагүй. Тэгээд сая утсаа цэнэглээд камерны батарей дуусаад байсан. Камерынхаа батарей цэнэглээд тэгээд бичиж байна. Ийм болох ч юм. Тэгээд ийшээ шууд далай байна. Тэгэл тэг тэг. Тэгээд манай Ээж юм чинь те. Миний хүүхэд аа. Уурлаа. Зүгээр гутал өмсчих. За тэгээд ер нь үзэгдэх харагдах Тэр нь тэгээд ийм бол. юм байна. Сонирхолтой ах гэд харууллаа. Айгүй олон хүмүүс байгаа газар харуул гэж хэлэх байх гэж юм шиг. Энэ юу цэнхэр зохион Аймар том батг байна. Удмыгаа нэрээ гоё те. Ичээд та нар айгүй зүгээр ойлгоорой за юу. Угаасаа л өсвөр насны бид нарт батга гарах нь бол энгийн үзэгдэл за юу. Ер нь одоо гарч байгаа нь зөв гэж би бодож байгаа. Энэ далайн эргийн хажууд Яаж байгаа юм? буудал буусан байгаа. Энэ зочид буудал нь болохоор таван Оо, энийг буудал байгаа. энийг хаасах. Тайландын таван Оо хардаггүй ш. юм байдаг юм байна. За тэнд явдаг одоо унтлаа, тэгээд маргааш өглөө уулзъя. Маргааш би заан харах байх. Тэгээд өглөө уулзъя. Өглөөний цай дээр уулзъя. Оройн цай дээр уулзах чадахгүй нэ guys. Bye. За би эжийнхээ цайг уух. Наадах юм юу вэ гэхээр одоо энэ нарны хамгаалалт Үзэгч миний хажуугаас үлдээ. Бэчи. Уучлаарай, уучлаарай. Бэлтгэн болно эцтэй. Өө болно шүү дээ. Өмд маань Аав юм чи сахалтай ус. Үгүй. Чи нэгт орсон уу? Үгүй. Одоо ингээд цаг нь дуусахаар Аа. Би одоо ингээд сууж байгаа юм уу? Видеод бол яг уу. Одоо ийм малгай өмсөж. Сонгох үү? 100 доллар бол аягүй хурдан үлдчихэж. Монголд бол 100 доллар аягүй удаан үлдэнэ шүү дээ. За тэгээд өдөр нь би Таиландын цэцэрлэг хүрээлэн дээр зочилсан, маш гоё том, маш гоё зохион байгуулалттай газар Оо би иймгээ хасах ёсгүй байсан шүү дээ. Бүжиглэн За дахиад энэ тийм. Аваач тий. Аваач ээ. Авахгүй юм чи? Энийг аваад авахгүй. Аа за авчихлаа шар шар уу. За. Е үсээ асаа ичдэг. Ээ хэвээ. Борог нь яриад байх юм тий. Би нэг юм асах гээд байсан байхгүй тэгсэн чи үсээ хасчдаг ш. Яг да гэж. Гэж. Өөрөө ингээд бананыг 50 батаар худалдаж аваад амар бизнес хийх. Ээж нар чинь бүгдээрээ шил зөөдөг гэж тий. Үгүй чи зүүхгүй чи жулаа. За за чи багш шиг харагдаад байна. А нуга энэ гадуураа ийм юм өмсөж Цамц уу? Тий. Бид нар мөнгө олдог ийм зүйлийг би огт дэмждэггүй, дэмжихийг ч хүсдэггүй. Тэгээ та нарын гартны байгаа зүйлийг харж байгаа. Цаан цаана нэг номхон болгож за нэг сурган хөгжүүлдэг юм байна лээ. Чи өөрийгөө мэдэж гэнэ үү? Чи Энэ цүнх өөрч үү? За за илээ болоо. Кончи дурака. Энэ зааныг бага хэрэглээрэй. Ой, сонсож байна уу? Чи их гоё байна. Гэхдээ энэ зааныг бага болно шүү. Тэгээд би харж байна уу? Я би яг багш шиг харагдчихлаа. Юугаа тайл шилээ. Тэгвэл ээж шиг харагдана. На цэцэг шиг юм арилгаж болно шүү. За за өмд. Үгүй энэ өмд гэсэн нэг ингээд Хаваалж байгаа юм нааш тахгүй би хэлсэн баг те. ингээд за тэгээд та дээр нь дараад үз. Аймар хурдан сэвтдэг. Энэ бүр аймар халуун байгаа болохоор ийм юм нааж арьсаа хамгаалах бол За ингээ. Yes, би яг амжлаа. Идэж үзмээр байгаа. Вау. Ээж. Ээж Шамбаска Энэ аягийн харуултаа шамбас шиг байгаа. Тийм шампанск ууж шít. Яа на одоо ээж илмотон да. Чи аав нь байна. Яагаад там гадаа гарах хувцас өмссөн? Аа хувцас гэхээр чи аа маань ийм хувцас өмсдөг юм чинь. Манай. Одоо би дараа тий. Тэ. Тэгтээ хумсны өнгө ямар амар муухай болгочихсон. Одоо нэрээ хумсны өнгөө солиод юм. Ээж шиг зогсъё. Ээж нэр ингэ зогсдог үстэй тий. Жишт. Би чам 5 оноо гэсэн. Баярлалаа. Яа би чам санаа өгөхөө мартчихсан биш. За тэгсэн тэгсэн. Би харсан шүү. Ингээ харсан шүү. Ингээ харсан шүү. Ээжийн нүур юм байт юм уу? Үсээ сонгож амжаагүй байдаг юм. Өө энэ чинь бараг юу юм шүү юу лээ? Нөгөө дасгал хийдэг юу юм шүү тий хувцас юм шүү тий. <gasps> Ээжийн хувцас өмсч чав шалдан царайгүй байна. Царайг хуулаад авчиж. Хамар мамар нүр мүр хуулаад авчиж. Үсний өнгөө сэлчиж. Ногоон өнгөтэй. Йоо. Зэлдэг гэнэ. Ано. Би нэгд орох байх те. Би нэг хоёулаа нэгд орвол яах вэ? Хамтарч яавал. Хунаараа. Яа, The way го го го. Холи яг адилхан явж байгаа юм байна. Юу? <gasps> Энэ гоё юм шүү дээ. Гэтэ энэ арай муухай харагдаад байна. Нөгөө царай. Энэ бас охидууд шиг үстэй болсон биш. Жоохон хүүхэд шиг. Тийм үсттэй. Ээж өөрсдийн богино эсвэл гоё урт. Манай ээж өөрт богино байдаг шүү дээ. Бас ээжүүдээс ингээ хойшоогоо нэг боддог байсан тий. Надад нэг баахан юм байхгүй болохоор би богино. Тийм ээ. Тийм ээ би нэг орч. Нанука энэ яагаад гуравд оржоо? Энэ алдсан хүн чинь хардаа хардаа надад устга. Агаа би нэгд орчиж. Би хоёрд орчлаа. Зэлгээ би хоёрд орчлаа. Унадаг шүү дээ. Нараа. Би ажил алдсан. Өө анук би гутлахгүй байна гэж бодлоо шүү дээ. Би гудалтай шүү дээ. Гэрийн гудалтай. Гэрийн гудал. Тийм ээ. Би яг том хүний багш шиг харагдаж байгаа юм дээ. Багш шиг харагдаж байгаа мөртлөө яагаад нэгд орчоо? Энэ надад том байна. Ану чи хаана байна? Би энэ гадаа байна. За хоёулаа өндрөө үзье. Би унтнаа өнгийг солихоо мартсан. За үсээ сэл үсээ хас үсээ хас хуц. Аа би өндөр юм байна. Би өндөр юм бэ. Хоёулын дээр яг адилхан биш үү? Ари. Надад зогсооч. Аа, ми гээ тийшээ тавиад. Тийм байгаа тээ. Тийм байл. Йоо ёо би хөлөө цохиочлаа. Йоо. Энэ юу? Хараа. Энэ юу гэж байгаагаа? Энэ тэ үсэг нь үсэг. Аав шиг болцлоо. Аава. Дэ? Аава. Би тэгэхээр одоо юу болох юм бол би сая аав шиг болчихсон шүү дээ. За дахиад нөгөө хувцас өмсчихүү. За хайш юм чи. Тэ? Ингээ унтлаа. Унтлаа гэнэ. Авиком сразу сапожки ты мой, сколько ты хоть пару голды будешь стоить? Сколько? Четыре голды? Вай! Манай аав маань өөр хувцас өмсдөө шүү дээ. Ребят, я абсолютно не уверен, что у нас получится, но ноль голды. Тэрийг хинэ. Я проверю, а вдруг, как говорится. Окей, первый шаг, что нам нужно сделать, поэтому Гутал нь адилхан. Миллион коллекцию купить. P90 Gold 20 штук. Я поставлю запрос, потому что 20 штук много, с рынка, возможно, не хватит, поэтому просто буду ставить закупы, чтобы прилетали скинчики понемножечко дешевле. Вы тоже можете пользоваться этим, просто заказывать скины, а не сразу скупать с рынка, будет немножко дешевле. Итак, тут у нас никаких вопросов не будет, у нас четко как хамелеон коллекция, у нас все скины с хамелеон коллекции, поэтому и выпадет нам рарки из хамелеон коллекции. Тут никаких понятов больше нету. Это G22 блок. Единственное, что есть шансы на хороший паттерн, но мне выпадает паттерн 951. А 951 я просто солью по рынку, потому что 951 некрасиво. Ладно попробуем сделать. Надеемся на паттерн какой-то 1-1-1, 7-7-7, что-нибудь такое. Просто рандомно все забрасываем, нет тактики, стратегии. Забрасываем. Иглачок. Какой паттерн? 400. Кстати, 400 можно и посмотреть, сколько у нас паттерн 400 стоит. Возможно, будет немножко... Ага, 3 голды, я понял. Просто два самых дешевых лока нам скрафтовать. По 299 продаю. У меня будет голды, кстати. Чи нэг ав. За я би энийг авъя. Өө наа чи охидуудыг царай штэ. Үгүй даа. Үгүй. Сормуусыг хараач штэ. Наанука хөвгүүдийн царай энд байна, харж гэнэ үү чи? Нара хөвгүүдийн царай чи энд байна. Ай. Так же самое, просто забрасываем это все прям абсолютно рандомно. Никакой тактики. Получаем из того какую-то рарку. У нас АКР Нано, Скорпион коллекция. Окей. Так же самое, продаем этот АКР Нано. Я думал продавать больше 16.99, но потом понял, что голда понадобится, отменяем и давайте продадим за 17.48. Дело. Лучше немножечко подождем, но нам голды больше сэкономим, потому что нам голдышечка точно понадобится. Гэхдээ Нара Ям Гоё хувцаслаа миний. Flashbang. Flashbang. Яг чичрээ. Yes. Би нэгд орох хаа. Тэ. Нэг удаа угааж өгшөөрэй. Над дээр тоо Би дандаа хоёрд орчлоо нараа. Миний одыг хараа. Тийм биш. Аныг Би одоо нэгдэх болно. Анаг хараа. Анаг хараа над. Йой. Бол намайг Өглөөний мэнд хүнчээ. Өглөөний мэнд хүнчээ. Өглөөний мэнд хүнчээ. Өглөөний мэнд хүнчээ. Өчигдөр би шөнөжингөө чамайг зүүрлэсэн. Нараа яг адилхан байгаа сте. Нэг гардаа юм барьсан, нэг гардаа цүнх барьсан. Наруто бэлчээ. За. За ану тэгээ одоо ямар өнгийн хувцас өмссөн? Яагаад хасаж байгаа юм бэ? Манай юугаа хасаж байгаа юм бэ? Яагаад уух юм аа? Үгүй зайрмага. А за. Үгүй би оролдоод хасах гэж байсан байхгүй. Тэгсэн чи намайг дагаа хасчих юм. Хөөе би би Яа манай чи нү. Ингэж. Энийг авчи. Болооч юм уу? Качи. Йоу. Йоу. Дараа нь Би дараа нь 5 оноо өгсөн шүү хардаа. Дараа нь би орж ирнэ харж байгаарай чи. Тэгэхээр хойд өрөөлөө оруулсан те. Одоо би дараа нь тэ элээ үдбэ. Үгүй 30.4. За 50 50 ханийн өөрөө өчтөө чи өөрөө мэдэхгүй байх. Ханийн өөрөө оруулчих. Өө харсангүй. Дуусчлаа, би чамд хэдэн оноо өгсөн бэ? Зүгээр. Үгүй энэ дахиад нөгөө хугацаагаа гараад ирдэг ш. Зүлкийн дахиад нөгөө Ее би гараад ирдэг ш. Хүмүүсээ солиогүй юм биш дээ. За зүгээр зүгээр. Нөгөө хугацаагаа дахиад гараад ирдэг ш. Ма. Тийм би ялсан даа. А би ялсан даа гэх шиг энэ. Энэ би ялсан даа. Энэ аавын хувцас гэн чи энэ эмэгтэй хүний хувцас ах юм. Хүмүүс ээчээ биш байна. Миний Би ялсан. Энэ чи мэдсэн шүү дээ. Энэ яг юу юм шиг харагдаж шít нүрээ. Нүүр нь бараг бууг юм шиг харагдаж шít. Янзах буг биш, янзах байгаа шүү дээ болж байгаа. Ээ чи 83 юм. Оо тий би гуравт орчихлоо. Анака зүгээрээ чи миний байранд ор. Чи миний байранд орчихлоо. Энэ яа? Анака нараа. Анака наашаар ийшээ. Тийм ээ би нэг Үгүй Нанака ийшээ. Ийшээ. Баярлаа гэж. Баярлаа. Намайг босгож өгч болохгүй юу? Опа. I down. Одоо ингээд өөр өөртөөсөө харагдах. Өөр өөртөөсөө харагдах. Аав ээж хоёр. Одоо хувцас хувцас. За явъя. Хэлхэн байгаа юм шиг харагдав. Миний чи аав юм чи штэ би ээж тэгээ хоёул шүү. Окей. Зүлдгээ ану хоёр хоёрт гинэ ану шидэ гуравт орчихсон. Нэгт хэн ч ороогүй. Үгүй нэгт шидэ танихгүй орсон би хоёрт орсон. 2 1 шиг дахин За ахаа нүг нү. Хүүхэд энэ мэдэхгүй яхан мэдэхгүй мөн. Ээж! Энэ юу гэж вэ? Нушаад өгдөг. Мэдэхгүй. Орчуулаад. Орчуулаарай. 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 Би юу охидод явцсан юм уу? Бэ эхний 5 минутанд явцсан биш үү? Холикс яаштай. Уурлаа. S А С. Энийг бичихээс S байхгүй шүү дээ. Энийг бичиж зүгээр энийг бичиж. Тэ мэднэ ээж мэднэ. Ха? Өгч тоо. Ни. Эний эрэгтэй нь болчих уу? <gasps> Wednesday. Байна. Wednesday, Wednesday. Wednesday. Wednesday, Wednesday. Яаж? А нөгөө энийг хийх хэцүү байгаа бол <gasps> би нь болчих уу? Би эмэгтэй юм уу? Би эмэгтэй болчих уу? Чи энэ болоод би шүү дээ энэ Би А нөгөө ингэж харж болно шүү заа ингэж. За нараа. Аа энэ. Хара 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 ингэж харж болно шүү заа. Йоо яг үснэ шүү дээ. Хар юм. Би ингэж. Би юу Энэ царай хардаггүй нэ. Энэ хар өнгийн юм те царай. Яг дээр нь үддэг ш. Ийм болгоч уу? За тэгвэл тэгдэг. За арай л муухай. Би буржгаар сул устай юм биш тэ. Йой. Буржгар, буржгар, буржгар. Энэ яа? Энийг сонгоч те. Энэ дээ те. Тийм шүү дээ. Хүмүүсээ хаа цолдог үлээ. Наа чин байна. Нөгөө тал руугаа ор. Санийхаа. Санийхаа, санийхаа. Тэгээ наадах чинь байна. За за. За. Хувцас нь all sense шиг те балаач те. Нэг начаа онс тест шүү дээ. Миний аим муухай сурагчийн хувцас шиг харагдаад байна уу? Сурагч. Би балаач хаан сонгох уу? За минийх аймар гоё юм уу? Мон Би балаачаа олдно нэ. А энд. Мм лагны уучлаарай. Уучлаа. Үгүй юм хувцас байна уу? За энийг авч. Ялгаагүй. Энийг аваад юу вэ? За за ийм ийм хар. Ийм болох юм шүү. Ааш. Яг гоё болох юм байна. Арай жоох урт балааж байна уу? Нүү лаал орчих бас. Хөөе, би яач уу? Би яач уу? Яач уу? Эй, юу л оруулж байгаа? Ээж, яач уу? Тэр Wednesday л бодож байгаа юм чихгүй юу? Би өөрийг хийж чааш тий. Энэс би байхгүй. За за би болж байна. Үгүй яах юм бэ? Би яах юм? Эний Өөр бодож байгаа хар мар урт Аа на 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 на. Олчлоо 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 олчлоо. За сумтын найзаас ядаргаад. Би худаг болчих уу? За. Үгүй. Наа чи бариагүй юм чи барихгүй. Би зүүн хөөрч те. Ой. Зөвлөсөн биш те. Ой, цаг дууслаа би бараг амжихгүй байхаа. Йоо, яг амжлаа. Гэхдээ ном барьж амжсангүй. Гэхдээ яах вэ? Өө ном барьдаг ш. Йоо энэ энэ дүүрээсэн байж. Үгүй наа чи өөр, наа чи өөр байна. Наа чинь биш үү? Би чи юм уу? Тий. Намайг хараа. Дарж. Одоо би дагаа. Тэгээд. Үе би энэ ч хүүрээгүй шүү дээ. А? Би энэ ч хүүрээгүй шүү дээ. Би энэ ч хүүрээгүй. Ню ню ню. ню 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 ню. Би Йоо, энэ яа. Энэ нөгөө хувцастаа дахиад гараад ирдэг ш. Хоол нэр бичлэг хийж байгаа шүү дээ. Нэр тий. Тэр бичлэгний юу чаанагаа? Аа. Энэ хэндэ? Ваа, Яаж ийм цэцэг өсчүү? VIP юм шүү. Үгүй. VIP биш үү? Аа, яа юу гэсэн гээгүй. VIP цэцэг барьд юм уу? Байдаггүй. Харин Байдаггүй. VIP биш байвал байдаг те. За. Ядарч өглөө би. Унтах уу? Хоёул унтах уу? Ба эхэлж. <gasps> Вау, энийг хар даа. Вау. <laughs> Вау чиг. Би энэ цасад өгсөн. Чи надад 5 он өгсөн юм уу? Өгсөн. Чи би өргөж чадахгүй нэ. За одоо ингэж дуусаа гэсэн. Ямар нэгэн олон хүмүүс. Микро микро. Ла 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 зак. Гэдэг ба. Манай хоёул царай. Тий. <gasps> Би нэгд орчиж. <gasps> Их чи нэгд орчлоо царай гарал. Их чи нэгд орчлоо. Энэ араа манай яг ажаад байна. Яраа. Сайн уу? За. Энийг энэ хажуу талд тавьчих. Гэти бара, гэти бара. Их чи би энд орж болох хамт. Үгүй. Явч. Одоо ардаа Утга. Аа. Одоо би ингэ цоцсон. Наач миний сод угаасаа харсан. Хойлоо хамт тоглодог юм. Хойлоо хамт тоглоё. За яах вэ? Аа. Эний томруулж олдгүй юм шүү. Наа. <laughs> Би юм дурж. Би зэ юм дурчлаа. Яг дарах гэж чинь дүрлжин дээр. Хоёр за нэг тэг тийм ээ. Яа аим гадтай юм аа. Сэтгэн юу нөө мэдэхгүй. За энэс Орчуулад орчуулад. За биш ээ. Орчуулад өг. Хаа. За энийг бич. If асуудаг тэмдэг. Асуудаг тэмдэг энэ би бичээ. Со. Со. Ив. У тасал У С С. Тэгээд тасал томоор Р Е Е Е Е Д дээшээгээ ялгана. Энэ дээр. Тэгээд А нүүний саний нүүн С тэгээд дахиад И С С дахиад хайх. Өргөжүүл. Аа? Мөр идэх. Чи юм олчих би энэ олчих. За ёо. За. Одоо морь юм шүү наа чинь. Одоо морь. Би ийм өсгөн. Өө чи хаар за хаар Өө, нэрээ. тийшээ. Ямар өнгөтэй энийг жоохон холдуулчих. Ийм болох байх те. Ингээд нүд нь ногоон шүү дээ те. Мм. Нүд нь ногоон нүдээр. Хүмүүсээ бидний зөв хийхийг коммент дээр бичээр мэдэв. Ногоон нүд таа юм бол. Мэдээ. Энийг сонгоч уу? Чиний цэнхэр нүд юм шүү дээ. Тийм шүү дээ. Энийг цэнхэр нүд. Ногоон нүд энд байдаг юм шүү дээ. А энд байна. Одоо хувцас нь хар юм шүү дээ те. Хойдлох нь ягаан юм биш үү? Сүүлд юм шүү дээ. Яа сүүл их үү? Сүүл сүлгүй ичихгүй. Гутал цагаан өнгийн гутал өмсч. Чи шар өнгийн гутал юм байна. За яа. Эсвэл жоохон бор болгочих уу? Цэнхэр өнгийн нүд. Гартаа ийм юмтай юм биш үү? А? Гартаа ийм юмтай юм биш та. Наадах хийхгүй. Чиний бугуйвч юм биш үү? Үгүй цаг. Чи зүүлттэй юм байна. Чи юу Бугуй бугуйвч хийхгүй юу? Бор өнгөр. Бугуйвч хаана тий? Бугуйвч байдаг штэ. Над руугаа Энэ шээ. Энэ чинээс өө нар энэ Бугуйвч нь юу? Бугуйвч нь бор гэсэн те. Ийм бор гэсэн. За хумс нь цагаан гэсэн те. Энийг хар болгоч. Цаг надад цаг алга. Цаг энэ биш. Тэг ямар өнгө? Ямар ч хамаагүй хувцас өмс. Гэхдээ чиний цагаан өнгийн юм чинь цагаан өнгө. За. За тоглож чадахгүй маань. Хойлоо 50,000 гарна шүү дээ 11 50 гээд.